Мэнд. Өглөөний мэнд. Бид нар урчин сайхан амарчаад одоо Palm Springs айгүй алдартай нэг өглөөний цайны газар руу явж хоол идэх гэж. Өглөө сэрсэн чинь ямар гоё юм те. Харин. Тэгээд бүр цаг агаар нь энэ чинь айгүй халуун байгаа. Тэгээд одоо өглөө 8 цаг гэхэд л 71 Fahrenheit гэж. Тий. Өнөөдөр 80 хэд хүрнэ гэлээ. 87 хавьцаа. Наа явж. Гар мар нь яаж явж байна? Сүүдрэлж байгаа юм уу? Аа, нар нүд нь ороод ингээ явж байгаа юм уу чи? Тэгснээ тэр гар нь ингээ ингэсэн. Одоо нар байхгүй болчихсон минийх гараа буулгавал болохгүй. Энэ хүүхдүүдийн гар нь өөрийнх нь толгойн хажууд хамаагүй жижигхэн байдаг юм те. Бидний гар болохоор ингээд толгой ингээ бүрхээд байгаа. Нараагийнх нь нэг юм харьцуулбал. Тийш тэгээд яванд ингээд өсөөл ургах байл гэж урт болоод. Ваа, ийм их шатаар явах нь шнаа. Өнөөдрийнхөө дасгалыг хийж. байна. Daddy, booyah. Буух юм уу? Окей. Минийх шатаар өөрөө явна гэнэ. Яа, ер нь бол хүрч иж аялахад бол гоё л юм байна чи тэгээд. Юм нь айгүй хямдхан. Тий. Тэгээд бүх том том дэлгүүрүүд байдаг юм байна. Моллтой. Тэгээд том том гоё очиж буудлуудтай. Тэгээд ер нь бол цөлд л дөө энэ. Яг бидний байдаг хэсэг гоё дулаахан ч гэсэн далайн эрэгтэйгээ ойрхон болохоор айгүй тийм зэврүүн ч одоо юу гэдэг жоохон сэрүүхэн уур амьсгалтай. Нэг 4 цаг явбал газрынхаа дотогшоо нь ороод ирэхээр илүү ингээ бүр халуун боллоо. Айгүй гоё ус мусан сэлгээд яг гоё тохиромжтой цаг агаар болчихж байгаа. Та нар ч гэсэн ийшээ нэг сонирхоод ирээд үзээрэй. Гоё л юм байна. Айгүй гоё тохижуулсан, хөгжүүлсэн. Хөөрхөн хот. Сайхан цадчихлаа. Одоо жоохон халж эхэлж байна. Pool д очиод хэвтэх юм бол сайхан гоё санагдаж байна. Гэхдээ энэ чинь айгүй их гоё mall ууд байдаг гэ тэгээд марлаа Louis Vuitton орж үзье гинэ. Яг энэ доор Louis байдаг юм байна. Тэгээд тийшээ ороод үзье. За, товчийн дараа. Аха. За. Яг ийм өндөр болсон шүү дээ. За, одоо дахиад 6 дээр дараарай. 6. 6. Аха. Аа, за сайн байна. I did it. Yeah. Тэгээ бид нар буудал дээр хүрээд ирчлээ одоо. Хувцас солиод. Look at Daddy. Look at Daddy, Daddy. Наа. Daddy, look at the pool. Yeah, тийч гоё pool шүү дээ. Хувцас солиод оръё нараа. Бид нар сая хоолоо захиалсан. Тэгээд сая Марлаа надад юм гоё уух юм захиалж ирж байгаа. Надад ерөөсөө алкогол мэдлэгдэхгүй байгаа байхгүй юу? Амтагдахгүй. Айгүй гоё амттай. Тэгсэн чинь Марлааг бисээ өмнөсөн чинь Марлаа бүр аймар архи амтагдаж штэ амнаас чинь. Гэхдээ гоё. Alright, бид нар одоо гэр лүүгээ гарах гээд явах гэсэн чинь манай охин явдаггүй. Water. Бид нар түрүүн гаргаад уснаас гаргаад биеийг хатаагаад тэгээ хувцсыг солих гээд тэгээд подволк модволк гэх өмсөөс буцааж ус руу ороо хамаг хувцас нь оргоо хийцээ. <laughs> Одоо явахгүй бол жоохон оройтох чинь. Alright, бид нар одоо буудлаасаа гараа явж байна. Манай охин нам. Нам. Нам зүгээр л хувцсыг сольж байсан чинь л бүр ёстой ингээл ванзараад. Бид хоёр энд бор болцсон л мэд. Бүр одоо л мэдэж байгаа чинь маргааш бүр нэлээд мэдэгдэх байх тий. Тэгээ энэ буудал сайхан үл байлаа. Үнэхээр сайхан. Үнэхээр сайхан байлаа. Та нар айгүй боломжийн үнэтэй гоё амралтын газар хайж байвал энэ Indian Wells, Radisson. Magna тавих барьж. Гэс авчлаа. Yeah. Magna book. <laughs> Бид нар эндээс соронз авах гэж байгаа мартчихаж. Одоо буцаа буудал руу явж байна. Гэхдээ та нар тийм газар сонирхож байвал айгүй аятайхан боломжийн үнэтэй аятайхан тэгээд амралтын газар хайж байвал энэ ёстой гоё юм байлээ. Renaissance Indian Wells Resort гэдэг нэртэй. Өглөө энэ буудлаар бичлэг хийгээ явж байхдаа энэ gift shop руу ороод бүр яг тэрийг авандаа гэж бодож байсан байхгүй яг явахаас өмнө. Харин яг мартаад. Оо, хаагдсан биш үстэй. Oh no. Хаагдсан байж тээ. Хаагаад 20 минутын дараа ирнэ гэнэ. Яах вэ? Явах уу? Уг нь үнэхээр авмаар байдаг. Та тэгвэл явъя өөр газар орохоос. Чи тэгвэл утсаараа хайчих нэг хоолны газартай бензинтэй гэлж яваад газар. Alright, so бид нар сая Би сая унтаж байгаа сэрлээ. <laughs> Тэг замдаа марлаа сайхан унтаад би машинаа бариад тэгээд бараг 2 цаг гарan явж байгаад иржээ. Тэгээд одоо Лос Анжелес хүрээд ирсэн. Монгол руу явах хувцснуудаа явуулах чинь. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг ингээд дуусгая. Бүгдээрээ дараагийн бичлэг дээр уулзцгаая. Лали. Түр баяртай. Okay. Bye. За баяртай гэж. За. Ямар залтай ирж байна. Бид нар дөнгөж сая Лос Анжелесээс гэртээ хүрч ирээ байж байна. Тэгсэн чинь амралтанд явцаа явгаар миний марлаад авчихсан ээжүүдийн баярын өдрийнхэн бэлэг нь шуудангаар ирсэн. I will be playing back here. Би энэ Mother's Day жаргаж байна. <laughs> Тэгээ харин шуудангаар бид нар явхаас өмнө ирж амжаагүй, тэгээд энэ дээр гэртээ хүрч ирсэн чинь шатан дээр тавьчихаж. Тэгээ онгойлгож юу байгааг нь харъя. Oh my goodness. A bag. Oh my goodness. Yay! Миний хүсээд байсан bag. Баярлалаа. Би Тэмүүжингийн компьютер дээр суугаад юм хийх гэж суусан чинь имэйл ингээд онгойцсон. Тэгээд тэрэн дээр нь энэ цүнхийг захиалцсан ингээд бүр гараад ирсэн байсан. Тэгээд намайг surprise олгох гэж байсан чинь би харцсан те. And we see the.